Эхний дуугаа сонсох хоорондоо буй шиг маань хоёр дахь дууныхаа захиалгыг бас бодож байгаарай. Бано. За тэгээ уцаа барьж хагаад мэнчилгээгээ сонсоорой. Хоёр дууны дараа, нэг дууны дараа бас эргээд уулзъя. Тань зориулсан мэдчилгээг хамтдаа сонсъё. Инхри ялда бүсгүй минь өргөлж инээмсэглэж яваарэ. Бүдэр чунсан чулууга хараад ч инээж байгаарэ. Учир нь ертөнцийн юм бүхэн чинийл төлөө хөдөлж байдаг болохоор тэр шүү дээ. Ирхэс нара тойрон эргэх тэнхэлгэн чи билээ. Эрдэмтэн мэрэгд чамайг жаргаах гэж сургаал намоо хайрладаг билээ. Энэ цэлмэг хөөх тэнгэрт минь алгасалгүй нар сар хүртэл чинийл төлөө ээлжлэн хөөрч байдаг юм аа. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгийн сайртай буян хишигтэй зориулан төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Хамгийн сайн сайхныг хүсье. Чамдаа хайртай шүү гэж хайртайс нь илгээж байгаа мэдчилгээг бид хамтдаа хүлээвэн сонсож байна. Харцсан чантайгаа өртөх дуртай. Бусадтай нийлэхдээ чамайг л ярихыг хүсдэг. Болж лөөгөл чинийхээ дэргэд байгаад баймар. Би ер нь зөвхөн чамаар л гангарах дуртай.
Бодонд энэ орчлон чамайг бусдыг өөрөөсөө илүү хайрлаж сураарай гэж бурхад чамайг эмхтэй хүн их хүн болгосон билээ. Хайртан бүсгүй минь чи өглөөс ирээд инээмсэглэж байгаарэ. Өнөөдөр хоёр маргаашаасч үн цэнтэй шүү гэд. Энэ хүмүүдчлэгийг буян ашигтай зориулан илгээс нэг төрс өдрийн баяр дээр нь баяр нэмж байгааг бид бүхэн анцтай сонсож байгаа бол харин одоо эргээд мэнчлэгийн нөхө эзэнтэй холбогдъё. Бано. Аа, тэн. За, тань зориулагдсан мэнчлэгээ үргэлжлүүлж байна. Мэнчлэгээ талагдж байна уу? За, баярлалаа. За, харин одоо таны сонголтоор цаашаа бас уран бүтээл маань үргэлжлэх нь таны баяр дээр баяр нэмсэн мэнчлэгээ таны сонголтоор үргэлжлэх нь та ямар дуу сонсох вэ? Та хорвоод ингээд төрүүлж хэсэгсэн HD зариулаад асуух гэсэн HD гэсэн бог зариулмаар байна. Тэгээд муу мэдлэгээ өргсөн хүндээ тэгээд муу HD гэр бүлтэй бүгдэн баярлаа гэж хэлмээр байна. За тэгэлгүй хаа тэгэхээр тань зориулагдсан мэдлэгээ яг одоо дараах дугаар үргэлжлэх гэж байна. Тэгээд үзэгсэн гоогоороо өргөж чимглэж үргэлж чим өнхөд залуу цоглог яваарай. Амьдралыг нээдэр зурж аз жаргалын эзэн байгаарай. Тэгэд юу сансан 9 цаг өслөн дандаа сайхан бүтэж өнөөдрийн өглөөний гэгээлэг мандах нарны туй айдлаар таны ажилуулсан өдөр бүтэмжээр дүүрэн дэлгэрч байх болтугай. Ингээд хамтдаа мэдчилгээг үргэлжлүүлээ. Дураараа чандаа эрхлэх гэж, дуртай үедээ өнсөх гэж, хамтдаа алхаад инех гэж, хаяа санаад гониглах гэж, чамдаа би зоргоороо дурлсан, чамайг би өөрийнхөөрөө харилсан, чамдаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд. Энэ хүн мэдчилгээг буян ашигтай зориулан хайртайс нь илгээж байгааг бид бүхэн хамтдаа энэ хөөхөдөө аван сонсож байна. Ato sa da bena, dikhi
татдад байдгийма. Аргаар аргаар хормогийн айсар өнгөндөө хүнчин аргаар үстэчин та амрмэнд сонуура ласара the bed. Амдрах хинхэн насанд нь зоолн гэж хөвөөг ээ. Ажиллах их хөөсөд нь амжилт хүлээлэр дүүрэн байг. Сурах их эрдэмтэн хязгаар гэж бүү байг. Хийсэн бүтээсэн зүйл нь үргэлж өөрт нь алдар гавьяг авчирч, хэлсэн ярьсан бүхэн дандаа уу үйдээ сургаал болон үлдэж байг. Хамгийн сайн сайхныг хүсээ чамда хайртай шүү гэд нөхөө мэдчилгээг буян гişгтэй зориулан төрс өдрийнх нь баяр дээр баяр нэмэн хэлгээснэг бид бүхэн хамтдаа энхөө хүлээ аван сонссон бол харин одоо үргэлжлүүлээд мэнчилгээний хэзэнтэй холбогдцгоё. Зя тань зориулагдсан мэнчилгээ маань энэ хөрлөө. Мэнчилгээ зориулсан тэр нэгэн ноц ноёнд нь хандаж өгч хэлмээр байна. Зя тэгээд яг энэ цаг мөчид бас зүрх сэтгэлээ илчилж байна. Тэгээд бүх зүйлийг мань хүлэн авах гэдэгт итгэлтэй байна гэж дамжуулсан байгаа. Ямар ч тач та хоёрт хамгийн сайн сайхныг хүсье. Өнөөдөр баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй.